2000 оны улсын баяр наадам Дархан Аварга Бат Эрдэнэ улсын арслан Мөнх Эрдэнэтэй Монгол бүхийн түүхийн нэгэн үеийн өнгийг тодорхойлж уран мих бэр чадлаараа олноо баясгасан залуу 6 зан Сүхбат, Хөсхбаяр, Сумьяамазар, Ган Тогтох, Цэрэн Бүнцэг, Ганбатнаар Шөвгийн наймд шалгарч үлдлээ. Залуу хүчтнүүдийн эр бэр омог чадлыг жинхэнэ утгаар нь харуулан наадддаг 6 залуу зааны онолт хэрхэн таарч хэн ямар амаахыг наадамчид амьсгалтар нь хүлээсэн юм. Энэ наадмаас хойш Монгол төмний хайрыг татсан 6 залуу заан ээлж дараалан цолоо ахиулсаар авраг арслангийн энд хүрсэн билээ.